тэмцээний дөрөвдүгээр өдөр Израильд ирсэн тавтын өдөр одоо явах гэж байна. Харин тийм ээ хамгийн эхний төрөл энэ өдрийн. Тэгээд бит хоёр эхнээсээ хоёр дахь гараа. Надад яваа өнөөдөр 200 ойлгоогоо эхний гарааны хоёр дахь зам байсан уу? Тийм байсан байна. Одоо мишэл битээр бие алах гад явж байна. Үсэн дотор. Хамгийн ихний төрөл. За хамаагүй. Мишэл хоёр. Бие алахаа дараа төрөлдсөн. Хагонаа өстө. Одоо энэгээр гараад тэгээд гараанда гарна. Одоо бид нэг ингээ ийш орнгоо тайван хөөх солонгос улаан нараа юм заяа. Яагаад ингэ манай ажил суучаасаа ингэ бие алах. Зүгээр тараагараа гэсэн шүү дээ. Тэгээ хамаагүй бид нэр чинь. Тэгээ сэтгэл ямар байна? Өнөөдрийн сэтгэл амар гоё. Гараагүй болсон. Хоёр дахь өдөр амарч байгаа болохоор гоё юм уу? Гоё юм аа. Би одоо дахин хоёр цаг хөлмөгтэй. Ахлын. Энэ алхны. Тийм биш тийм. Характераа. Яг характераа суугаад байгаа. Юу? Итэр байна. Манай уфан. Жохон буруу хилчлээ. Хэлсэн яа. Э? Эхний юм бэр. Мэдхгүй энэ хавь байгаа хэлхүүдээ байга уудас нь хармаагүй байна. Шин орж байгаа хит давалаа. Талаш нэг гоо давхад талаа. Тэг хавхар олчих юм шүү. Тэгээд. Ачлаа шүү ачлаарч юм. Я бодлоо. Я хочу. Я хочу. Миний гид зүвдөө тэгээд ганцаараа үлдсэн. Тэгээд сайн хоолнд орчоод байж байна. Яа, сайн. Тоглоодсэн шүү дээ бид нэр. Тэгсэн чинь ингээд оо карт дахиад ажилтгүй яах вэ? Тэгсэн чинь ингээд загнуулаад өн
Нэг юм удаан байлгахгүй. Тэмийн өгчэй гэсэн чинь зайн уулцсан. Тэгээд. Хата тийх яхаа зайн уулаа дууссан чинь тийм үсттэй. Аа. Манаш гараагүй. Тэгээд манаас бас бүлгэж юм аа. Сайн. Засуулчлаа. Энэ нэг утасны хаар тэгээ яваадсан чам. Онгохгүй сахгүй юу? Тэгсэн чинь аа Wi-Fi-аар ингэж юу яадаг нэ? Тэгээ утасны хаар тэгжвэл Wi-Fi-д нэгээд доголдол ороод ингэ болдог юм нэ. Яа утасны хаар битгийгээрэ гэж юм. Үн тэрийг мэдээд утасны хаар хийхгүй аль болох яваал хэлсэн болоогүй юм шиг байна. Я миний өрөө харахгүй ч юм. Ийм харахгүй л юм. Оо. Жохон нээч та тийм ээ. Намайг уун сэрхэд аваа. Юу л үсэ. Сэлгүүл үсэ биш ээ. Гэгэлт гэгэтэл үсэ. Манай бод. Би жоохон хөвтөн сай халуун цай уусан. Одоо хөвтэй. Ямар надаа. Ичээ яга жоохон аян мут цэвэрлэдэг. Энэ өрөөний хог бүр дүүрчжээ. Яа. Одоо манай ангийн шинэ багштай болсон шүү дээ. Тэгээд сайн ингээд нэрмэл яваад намрын спорткат эдэрт ороод явсаахгүй манай ангихан. Тэгээд би ингээд ерөөс орж чадаагүй Израиль таа болохоор. Тэгээд ингээд Израилаас гоё бэлэн авчирд юм уу багш та? Аа энэ хэд би тэм бүр боролцсон юм. Би боролцсон юм шиг харагдаж байна. Йоо яг юм. Би амар халтар харагдах юм өгөн нүрээ угаасан даа. Гэтэл Израилийн агаар нь ингээд бид нар таарахгүй юм аа шиг ингээд нүрэн дээр ингээд юм хүн гарч байгаа гэнэ гараа. Үн ч яг сөрөм сөрөм сөрөм. Айго чинча. Яа би нүг сүмнэр өөх юм аа штэ. Гээ цалаан супа нарт өгнө гээд авчирсаахгүй юу тэгсэн чинь ингээд группээрээ сууж исэн юм. Би ууса өмнө битсэн штэ. Группээрээ сууж исэн штэ. Тэгээд айгаад ичээд ууч чадаагүй. Уун сая тэгээд ингээд финал үзэх гэж явахтаа өгнө гэж утсаахгүй юу? Тэгсэн чинь ингээд гизүгдүүд үлдсэлээ. Нүрэ угаацсан. Би нүрэндээ маск тавьмаар байна. Даанч маск байхгүй. Ганц бага маск нь. Би өөр маск авчихъя гэж бодсон юм аа. Тэгээд Булгари явахдаа авч явчаад анц хоёр хуудад тавьсан. Би бүр ингээ 10 ширхтээ маск авч явсан юм. Тэгээд Булгарт очиод 2-3 хон тавьсан болохоор бараг хэдэн хоногт хэрэггүй байх та гэж бодоод авчираагүй гэсэн чинь ингээ. Маск л зүгээр аа. За. Night care рутинээ хийцгээ. Аа тэгэж юм. Сахан цугаатаж байна.
цаавлахаар их юм аа. За. Сас алерт. Сас алерт. Чичлээ. Тэр байлаа. Эмэр. Оо, зүгээр харсан байсан бол ёо. Зүгээр шок. Шок. Сүлэггүй. Сүлэггүй юм. Яа зү? Үнэн.